залуучуудыг ажлын туршлагагүйгээд хасчдаг. За харин нөгөө талда 35-аас дээш настай бол хэтэрхий хөгшин гэдэг утгаараа одоо ажилд авдаггүй ийм жишг Монголын нийгэмд би. За тэгэхээр энэ одоо 35-аас дээш настай гэдэг утгаараа хүний тооноос хасагдчихад байгаа нэгэн үзэгч иргэнийг үзэгч та бүхэндээ уулзъя. Танд орой минь дүргэ. За баярлалаа өртөн ч гэсэн минь дүргэ. За тэгэхээр таны хувьд одоо өөрийгөө танилцуулаад хэдэн настай вэ? Хэр удаан ажил хайж байна? Яг ажил хайгаа явж байхад юу ямар асуудлууд бол гарч? Тий, за яг юу ер нь ажил бол нэг удаан хайгаагүй. Ажилж байж байгаа дөрн гараад одоо нэг 2 сар гарна л болж энэ ажиллаас. Тэгээ тэрнээс хойш хугацаанд бол би ажил хийж яана л да. 2 сар гарны хугацаанд. Тэгээ оцсон газар болгон бол нас цаачдаг. Тэгээ энэ нас цаагаад байна гэдэг чинь одоо үгэн юмсаа үндсэн хувь зөрчигдээд байгаа ахгүй. Нөгөө нэг үндсэн хуулиараа бол бид ч одоо нас хүйс шашин шүтлэг одоо мэдлэг ус ер нь тэгш байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхдээ тэрс аль ч албан байгууллагаар оцсон, хувийн хвшилтээр оцсон гэсэн дандаа нас цааж байна. Ер нь л одоо тэгэл 35 хүртэл насны он тэрнээс дээш болвол нь ахгүй за нэг харуул хамгаалтын газар бол нэг 45 хүртэл гэж байгаа байхгүй юу. Гэтэл одоо бид нар чинь бас яг хүний ер нь ажлыг бол насаар хийхгүй шүү дээ. Өөрсөнд нь бас ажлын арга байл дурчлаг байж байгаа. Тэгэл би эрүүл мэнд сайн бол одоо бидний насны хүмүүс чи одоо ямар ч ажлыг бол хийх боломж бол бүрэн байгаа шүү дээ. Гэтэл одоо тэр нас цаачаад байдаг. Нэм л хэцүү байгаа дээ. Би одоо бидэнд бол ариун баялаг дурчлаг байна уу? Ямар ч ажил хийсэн гэсэн тийм ээ. Ялангуяа одоо энэ ихтэй сургуулсан мэдлэг болсод олон жил тэрийн байгууллага ажилласан хүмүүс ч гэсэн бол ер нь эднээс авах юм бол их биш тийм. Бид нэг ажлуулад уусныг өдөрдүүлээд явах юм бол одоо хөдөө орон нутгт ч гэсэн одоогийн засаг дарга нарыг тэр мэдлэг мэрэгжлийн тэр гэхгүйгээр одоо тэ ажлын дурчлагтай сайхан өгчд өдөрдөд аваад явж ясэн үе бүл зөндөө л билт. Одоо ч гэсэн байж лээдэг. Ийм л байгаа юм да. Тэгээ аль газар оцоод нас цаачаад ингээс үлдээв. Хэцүү нэг гэтэл одоо нөгөө тэтгэврийн нас мас хэч нь ухраанд гэж ярьж байна. Тэгээ бидний үеийнхэн чи ажил байхгүй тэтгэвэр байхгүй болохоор ч одоо яаж амьдрах вэ? Одоо оюутан би их чинь л одоо хэд өнчө хүүхдүүдтэйгээ амьдэрдэг. Одоо нэг маань оюутан болох гэдэг байдаг юм нэг баг хүүхд маань. Инх чинь л одоо тэрнийхээ сургуулийн төлөв үлдэрг яах вэ гэж ингээл явж шít. Ийм л байна да. Та одоо хэдэн настай вэ? Би одоо яг 59 нас үрж байна. 59 нас. Тий. Ол нь бол эргэжил тэтгэвртэй гарцсан бол ажилгээд шаардаад ах шаардлага байхгүй. Тий, 6 сар тэтгэврт гарчна гэе одоо явж ийтэл тэрсэн одоо 6 сар ухраах нь яах нь ухраан гэсэн. Яриад яваад байна да. Тэгвэл 12 сард гарна гэсэн үг. Тэгээ тэтгэврт гараад байж одоо улс нийгэмд одоо 27-30 гаруй жил ачилчлаа дөө. Тэгээ юу яах чи одоо нөгөөх гэж яг тэр хэмжээгээр бол тэтгэврийг өгөхгүй шүү дээ. 70 орчим хувийг үлээ өгдөг үлээ дээ. Хэцүүл байна да ер нь амьдрал. Одоо юм наа өнөөс чи ажилгүй байт. Гэтэл одоо хөгшин бидний насны үе төр зэрэг харахтаар болно. Одоо хамгийн ажиллах боломжтой одоо нас бол урт одоо 65 70 мал хүрдэг болчлаа гэж яриад байгаа шүү. Ажиллах боломж нь ажиллаа хийгээд авах газар байдгүй их гэхтэр ийм л болчиход байна да. Ер нь бидэнд бол төр зэрэг бодлогоор бас яхан ажил олох шиг хэрэгтэй. Хуучин бол одоо батлан хамгаалахын өмнө ахлах зэрэг боловсөн хүчинд та заавардагчаар ажиллаж байсан. Тэгэл хөдөө орон нутгад одоо малмалал ингээл явж байгаас хайс үлдэ намын ажилчид хийж явлаа. Тэгэл ажилласан салбар болгондоо л би бол амжилт гаргаж явсан хүн дээ тий. Одоо л одоо таны насны хүмүүс бол ямар ч ажилд орсон эвдүүг нь олоод хийх боломжтой. Ямар ажил хийсэн ч гэлээч хэн одоо тэгэл бичиг өргийн ажил хийсэн ч гэлээч хэн ийм л усаад байна. Тий. Тэгээ ер нь яг хөө зүгээр бас нэг юм нэмээ хэлцэхдээ залуучуудыг ажлын төрчлөхгүйгээд ажилд авахгүй шүү дээ. Энэ ч одоо нэлээд сайхан сураад боловсралцсан мэдлэг мэдрэлтэй юм залуучууд бол зөндөө байна. Эдгээр оюутны ширээнээс дөнгөс салчаад төрийн байгууллагад орох чинь төрийн байгуулт 3 жил ажилласан бол аав нэг. Хэдийн хугацаанд нь 3 жил ажилласан байх вэ гэдэг асуудал байгаа. Тэрийг л одоо нөгөө ахмад наснуудын дагуулад дадлагчлуулад ингээл тэр 3 жилд нь дадлагчлуулдаг юм уу яадгийг. Тэгээд бас тэр юу нөхөхгүй бол нь тэр болсны тавиад ах юм бол төрийн алхамд орох тийм залуучууд байхгүй л очиж байгаа байхгүй юу. Тэр ажилсан дадлага туршлага харна гэдэг үл ийм л байгаа юм да. Энд дээр бас жаахан дүр зэсэг жаахан бодлоготой баймаар багс байгаа юм. Ер нь бол одоо нэг заа яг ингээд нөхцөл байдлыг харахад нэг 27-8-аас 45 хүртэлх насны хүмүүсийг л аваад байна шүү дээ ажилд. За тийгээ авъя гэдэг. Тэгэхээр одоо тэтгэврийн нас нь тэрнээсээ шал ондоо байгаад байдаг бас тийм тэгээд байдаг тий. Гэхдээ тэтгэврийн насны хүмүүс ийчсэн бас арын болгонд юу нэг ойн байгуулгад харахтаа бас шүттэй юу шүтгүй юу усан цайж үгүй гэдгийг бас хараад байна шүү дээ. Өндөр нам биеийн чинь гэл ингээл. Тэг. Ер нь л одоо хэцүүл байна да тэгээд. Тэг өдөө орон нутгата гараад ажиллах чи одоо бидний мал мал нэг чи одоо бас хэцүүл болчихлоо шүү дээ. Таны насныхан бол одоо тэгээд бүр яах хэцүүл болчихж байна тийм ээ. Хэцүүл болчихж байгаа байхгүй юу?
дахлвара бүтээгдэхүүнээ үнэсэл өгдөг. Энэ чинь улс орн ядуурлаа нэ тэрэлгээд явах юм дэг одоо мэдхгүй байх бол одоо хөгтэй ойраслаа гэх юм. Энэ зүйл яригдээ л явах юм дэг. Энэ бол одоо хэрэг болж байгаа юмгүй мэдхгүй л байна хана. Таал одоо хэдэн хөгтдөг юм дэрт? Би одоо 5 хөгтэй. 5 хөгтөөс одоо 2 хөгтлгэрт 2 хөгтэй байна. Бусдын яг одоо дууганда гарцсан. Ийм л байна даа. Хөгтөдд нас ажил алдахгүй байгаа шүү дээ. Ажил алдахгүй л байна. Хуваарай тэгээ нэг юм хийгээл яваа л байна л дээ. Одоо үгэн хөгтөд бас боломжийн мэрэгжил мэдлэг. Бас юм асуух сай төгссөн байжлын зарим нь болов тийм. Тэгэл алдахгүй л байна. За баярлалаа танд. За баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ өнөөдрийн нийгэмд байгаа бүх бодит дүр зүрэг бол энэ 35-аас дээш насны хүмүүсийг бол одоо ажлын байраар хангах боломжгүй гэсэн шаардлагыг аж ахуй нэгжүүдэн тавьчихдаг. Гэтэл өнөөдөр яг 35-аас дээш насны хүмүүс ажилгүй болчихвол эргээд ажил олох за 65 хүртлэх хөдөлмөрлөх энэ тэтгэврийн насанд хүртлэх тэтгэвэр авах хүртлэх ажиллах яаж амжирах вэ гэдэг энэ асуудал тулгарч одоо энэ асуудалд хариултгүй үлдэж байгаа.